сансан шиг дуулцацсангүй бүр. Асуу. Дараагийн шиг. Сайн бэлдэж бэлдэж зүгчгэрэжсэн. Тэгээ гараас яа. Хан тийм ээ. Яг энэ улаан шигнээс ингээл өөр болчихсон. Яг энд гой заяа. А энд гой. Энд ингээ сайн. Энд ийг болчихсон. Ингээ гой. Ийг болчихсон. За за. Баярлалаа. За за за. Яг гитартай тоглох болчихсон. Бас арай арай нэг тийм одоо шинэлэг гэмээр юм уу? Яг угаас л хүн болоод фонограмтай дуулж байгаа штэ. Нэг гитартай дуулж чадвал бас нэг давуу тал штэ тий. Болоо гэж бодоод. Тэгсэн чинь гитар чинь шүгч үгч юм. Чи миний хүсч чуг ахлахаар чи миний хүсчсэн одоо илжвэсэн гитартай дуучмал биш байна л гэсэн. Тэгээд дараагийн шатнаас ч юм уу гитарг бол дуулт юм уу гэв. Фонограмтай. Дууны сонголт ямар вэ? Яг ямар дуу дуулаа? Ed Sheeran's Lego House. I'm gonna pick up the pieces and build a Lego house. If things go wrong, we can knock it down. My three words have two meanings. There's one thing on my mind. Тэгээ их чадчихсан. Бангадар. Тийм үл ингээл өчч авч яа. Тэгсэн тэгээ сүүлрэг болохоор дэг их час. Үүрхээр хөгнөд хэлээ. Сайхан юм. Дэмцсэн. Дэмцсэн. Тэгээ Rocket Bay баярлаа. Чиний харин тийм Rocket Bay байгаагүйсэн бол би удалч энэ тэнцэхгүй байхсан бохоо. Чи болохоор миний хувьд бол цэвэр гар шиг орж ирж байгаа. Ийм их залуучууд хэрэгтэй шүү манай шүүгчнэраа тий. Энийгээ бол шийдвэр гаргахаас өмнө сайн бодоорой. За ямар ч үсэн би бол өөрөө бас хатаа юу хийлээ. Тахын тоглолт яваад ирсэн шүү. Хала хуваа. Хураалцъя. Тэгээд за цэнэс эхлүүлээрэ өөр төнтэй байх юм бол. За зөөлн сэтгэлтэйгэр нь чимгээ ихчээс эхлэе гэж бодож байна. Монголчууд бид бас гадаад ертөнцийн соёл урлагийн хөгжилтэй хөл нийлүүлж алхаж явж чадж байгаа гэдгийг та бол бас бидэнд харуулсан. Тийм учраас би таныг тэнцвүүллээ. Авислик Америкчууд, Авислик Британчуудыг үзчихсэн баг. Бүгдийн X-Factor. X-Factor. The Voice. Аа. Тэгвэл Монголд Авислик Монголчууд гараад тэгэд тэр тусмаа чи тайзан дээр нь гараад боллоо аягүй жаач. Йоо, харин би ингээд бүр хитэн жилийн дурсаа яа. X-Factor, Got Talent, The Voice үдэл ингээд зөв компьютерын хаанаас үдэл зөв би хизээ надад хизээ юм боломж олдох юм бол таа гэл. Тэгсэн яг энэ жил Монголд Got Talent болно гэл. Би анх зөв нэг тийм цуурхал гарсан байхгүй юу? Тэгвэл би болд юм болоо болдгоо юм болоо. Тэгээ аль бие зөв нэг трейлер энэ төрний гараад ирсэн шүү дээ. Тэгвэл ёо гэж чимэр мөрөөд энэ төр билц юм шиг. Тэгээ тайзан дээр алхаад гарсан чи үнэхээр айдлах юм байна уу? Эн яг бүр яг нэг засал нэг төрн бүгд адилхан юм чинь бүр яг ингэдэ өөрөө бүр ингэ YouTube-ийн видео дотор орсон юм шиг санагдав. Тэр өдөө. Хаалт чи илүү хүчтэй байх гэсэн. Яа таа. Одоо ингэ тоолоо гахах гэж байна. Тэгээ ингэ.